Сэнөө та нартай шинэхэн өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр та нартай шинэхэн хичээлээрээ биеийн төрлүүд ба дотоод шүрлийн болчирхааны тухай үзэж байна. За бид нар ингээд хоорондоо хүн төрөлхтөн байна. Өөрийнхөө хийл энэ хоолойны өнгөөр ингээд ярилцаад ойлголцдог шүү дээ. Яг тэрнтэй адилхан бидний биеийн дэх идис болгон байна. Хоорондоо одоо ярилцдаг өөр ингэсэн хэрэгтэй байдаг. За түүнийг нь бол ерөөсөө дотоод шүрлийн систем буюу даавар болчирхаанууд гэж нэрлэж байгаа юм. За тэгэхээр бидний биед ерөнхийдөө 7 том болчирхаа байдаг. Ерөнхий үйл явцуудыг нь зохицуулж байдаг. Тэгэхээр энэ 7 болчирхаанаас тус тус нь ерөөсөө ингээд нэг шүүрэх төдийд буюу одоо нэг дусал төдий ийм болчирхаа болчирхаанаас ялгарч байгаа даавар байна. Бидний биед одоо цуснд ялгарсаар бидний биеийг шал өөр түвшинд ажилтуулах тийм одоо чадaltaй байж байгаа. Одоо бидний юм нэг бихийг одоо усан тусаангуу тэр ус маань хөх өнгөтөлчихдөг шүү дээ. Яг хэрэнтэй айдгын даавар гэдэг нь тийм хүчтэй одоо систем байж байгаа. Тэгэхээр энэ даавар маань өөрөө ямар хэмжээнд ялгарч байгаа, юу болж байгаа, одоо альнаас нэг даавар ялгарч байгаа, альнаас нь бага даавар ялгарч байгаасаа хамаарат бидний энэ бие маань өөрчлөгддөгөө. За урт хугацаанд. Тэгэхээр энэ 7 болчирхаа одоо жишээ нь эрэгтэй эмэгтэй хүнд хүртэл тустай өөр байдаг. За хамгийн түрүүнд болохоор энэ дээр байгаа ер нь одоо 6 болчирхаа 6 7 болчирхаануудыг адилхан за энэ доор байгаа энэ өндгөвч эмэгтэй хүний өндгөвч эрэгтэй хүний төмсгөөс ялгарч байгаа энэ даавраараа бид нэр өөр учраас эрэгтэй эмэгтэй гэдэг тусдаа бий үүсчихэд байгаа. За хамгийн түрүүнд бидний энэ тархинд байрлаж байгаа өнчин тархиг за гипоталамус боргоцоо болчирхаа гэд эндээс ялгарч байгаа дааврууд маань бол маш хүчтэй бас бидний ерөн сэтгэл санаатай холбоотой за ялангуяа кортизол гэдэг даавар маань одоо хүмүүс бүгд мэдэндээ те энэ биднийг стресс үед ялгардаг даавар маань хүртэл бидний биеийг шал өөр түвшинд ажилуулдаг. Тэгэхээр энэ тухай за ерөнхийн тархитай холбоотой даавруудын тухай ерөөл түвшин багшийн 4-7-ны хэвтэл дээр илүү дэлгэрэнгүй орно. За энд болохоор одоо сэрэ болчирхаа гэж юм бидний энэ өртөнд байрлаж байгаа дархлааны системийг хариуцдаг ерөнхийдөө энэ болчирхаа одоо биднийг одоо яан зүрийн дархлаа өсгөх шаардлагатай үед өөрөө идэвхжиж ажилладаг байх жишээ нь. За энд болохоор бидний нойр болчирхаа тийм ээ хоол боловсруулах эрхтэн системд оролцож байгаа. За энд болохоор бамба болчирхаа байна. Хүзүүн дээр байрлаж байгаа. За энэ нь бидний биеийн ерөнхий бодис солилцоог хариуцдаг. За энэ бөөрнөөс ядгарч байгаа одоо адренал гланд гэж юм бөөрийн дээд болчирхаа буюу юм алгаа шиг байрс юм хөөрхөн гурвалж энэ хэсэг нь болохоор биднийг стресс үед айх үед даавар ялгаруулдаг. За энэ болохоор өндгөвч байна. За төмсөг байна гэсэн тийм ээ. За тэгэхээр энэ болчирхаанууд маань одоо хэр ялгарч байгаа самаараад бид нэр одоо нэг одоо тархах гэдэг зүйлсийг бүгд л ингээд гаднаас нь хараад за чи тархан байна хур тий дасгал их хий хоол бага идэх гэдэг ч юм уу тий эсвэл ногоо их идэх гэдэг юм уу тэгж уулын ингээд бодоод үзээд зарим нь хилээд идэг. А гэтэл яг үнэндээ энэ даавруудаас хамаарад бидний тархах процесс хоорондоо шал өөр өөр байж идэг. За тэрний тухай одоо өнөөдөр илүү дэлгэрэнгүй үзэж байгаа юм. За тэгэхээр урд нь бол би та нар мэ зарим нь сургасан суужсэн хүмүүс бол мэдж байгаа дөрوн төрөл гэж үздэг байсан тархалтын төрлийг гэтэл сүүлийн үед яг 21-р зуунд гарч ирж байгаа гэж 5-р төрөл гэдэг зүйл гарч ирсэн. Тэр үг энд бас үздэн тэгэхээр ерөнхийдөө даавраас хамаарсан 5 өөр төрлийн бие тархалт байдığım байна гэж одоогоор үзэж байна. За тэгэхээр хамгийн нэгдүгürt нь болохоор өндөвчний хамааралтай тархалт гэж байгаа. За өндөвч гэдэг бол ерөөсөө эмэгтэй хүнд байдаг одоо саяны даавар ядаруулт ихтэй шүү дээ тийм ээ. Тэгэхээр болчирхаа учраас энэ өндөвчний хамааралтай тархалт ерөөсөө эмэгтэй хүнд үүснэ. За харагдах байдлын хувьд болохоор ташаа хөвдний доод хэсгээр хөвчлэн өө хөрөмцүүлсэн. За яагаад гэхээр тэнд одоо яг өндөвч барьж байгаа учраас ойрцоо хэсэгт өөх нөөцлж ин гэсэн. За энэ өөх нөөцлөд байгаа гол шалтгаан эстроген гэдэг даавар ихсэнтэй холбоотой. Энэ эстроген гэдэг даавар маань эмэгтэй хүний жирэмсэн болоход бол ер нь ихээр ялгарч одоо бид нэр хүүхдийн бүтээхийн тул одоо шинэ бие бүтээж байгаа учраас энэ маань юм нөөцлдөг одоо даавар ахгүй үржүүлдэг даавар гэж болно баг. Тэгэхээр энэ маань хэвий үед те ихсээд ихэлхээр яадаг вэ гэхээр биеинд маань өөх нөөцлөд ихэлдэг гэсэн. Тэгэхээр ер нь бол ийм одоо өндөвчний хамааралтай тархалтай хүмүүс нийт хэдэрдэг шинжлэлд ер нь сарын тэмдгийн мөчлөг авдагддаг. За сарын тэмдэг эрэхтэй ер нь зовиортой ирдэг. За зарим хүмүүс бүр ингээд хөвтчихдэг шүү дээ. Хөвлийн доод хэсгэр өгдөд тэр бол одоо зовиорын нэг шинж. Тэгэхээр биеийн зарим нэг хэсгэр эсвэл халуу ойрогдөг, шүн дүнд хүлэрдэг.
За тэгээд сүүсүүн бүтээгдэхүүн идэх туршилтаа, за ялангуяа тараг сүү зайрмаг. За мөн энэ дээр нэмэгдээд шар буурцгийн төрлийн хүнс нь дуртай байж болно. А эсвэл та шар буурцгийн төрлийн хүнсийг байнга хэрэглэдэг бол бас энэ эстроген даавар нь ихсэх магадлалтай байж байгаа. За бас нэг шалтгаан нь болохоор жирэмснээс хамгаалах им дааврта им. За эсвэл суулгац байдаг шүү дээ. Жирэмснээс хамгаалах дааврта суулгац. Одоо булчиндаа ч юм уу тийм ээ. Суулгаа биендээ яасан бол энэ маань эстроген гэдэг дааврыг минь ихсгчдэг автоматар. Тэгэхээр тэрнээс үүдэд бас энэ тархалт үүсэх магадлалтай байж идэг. Тэгэхээр хэрвээ та энэ дөрвийн тархалттай юм байна гэд өөрийгөө оншилсан бол хамгийн түрүүнд тэр одоо дааврыг өдөөгөө байгаа зүйлсийг зогсоох хэрэгтэй. За тэрэнд бас нэг сүүлийн үе дэлхийд тахнаа бас үзээд байгаа зүйл маань та нартаа нөгөө биеийн цэвэрлэгээний үед орсон шүү дээ. Косметик буюу гоо сайхны одоо энэ нүүр буддаг. За тэгээ арьс ашдхааны бүтээгдэхүүнүүдийн хортой найрлагаас болж бас энэ эстроген даавар өсдөг. Бас нэг шалтгаан нь болохоор нэг хувцсыг хэрэглэе буюу ноны пенол, бисфенол, AB интергейт одоо энэ хувцсын тэр энэ найрлагууд орсноороо бас эмэгтэйчүүдийн энэ эстроген даврыг хэсгийг шалтгаан бас болж байгаа. Тэгэхээр та ийм төрлийн тархалтаас хаанаас эхэлсэн бэ? Аль зүйлээ шалтгаалсан бэ гэдгийг нэгдүгээрт олох хэрэгтэй. За хоёрдугаарт энэ эстроген даврыг тэнцвэржүүлэх юуг одоо прогестерон гэж бас даавар байдаг. Тэр даавраа дэмжиж энэ эстроген даврыг байгалийн аргаар бууруулж бас болдог. За энэ тухай хичээл дунд чатны эмэгтэй биеийн хайлгыг гээд хичээл дээр маш дэлгэрэнгүй ордог. Хэрвээ та нар мань бүр гүнзгийрүү судлагын хүсэх юм бол тэр хичээлийг үзээрэй. Гэхдээ энэ эстроген даврыг байгалийн аргаар тэнцвэржүүлээд прогестерон даврын нэгсэгдэг нэг юу байдаг? Одоо ногоо байдаг. Тэр нь юу вэ гэхээр white yam cream гэж байгаа. Зэрлэг, чихэрлэг, төмөсний тос. Энэ тосыг гаднаас арьсан дээрээ түрхээд энэ эстроген даврыг бас байгалийн аргаар тэнцвэржүүлж болдог. Бас чихэрлэг төмсийг дотроосоо идэж бас болно. Тэгэхээр тэн дээр анхаарах нь байна. Тэгээ бас мөн идэж хоолн дээр маш сайн анхаарах хэрэгтэй учраас энэ хичээлийнхаа ерөнхий зарчмаар бас явахад бас тусална. За дараагийн тархалтын төрөл маань стрессийн гаралтай тархалт. За стрессийн гаралтай тархалтны ерөөсөө хамгийн гол хэргийн эзэн бол энэ кортизол буюу стрессийн даавар байгаа. Тэгэхээр энэ даавар биед их байгаатай холбоотой энэ тархалт ер нь урт хугацаанд үүсдэг. За энэ тархалтаа хүний гаднаас нь харах юм бол ер нь бид нэг бага байхдаа борцны гурил зуураад ингээ хөөлгө тавьдаг швэ. Тэгэхээр ингээ хөөсөн гурил нэг байхаар юм цулцхансан жоохон зөөлөн мэдэрч яг тэрэн шиг тийм өөхийг яг хөвдгийн хэсгээр энэ харилцуулдаг. Тэгэхээр хэрвээ та ийм төрлийн тархалтаа байх юм бол хөвлийн өөх ингээ бариад үсэх хэрэгтэй. Зөөлөн өөх гэсэн. За тэгээд хөвлийн хэсгээр за сул өөхтэй, за нүүрний доод хэсэг буюу шанаа хэсгээр бас өөх ийм дугуй нүртэй харагдаж болно. За хуянтаа энэ одоо ардлын энэ шилэн хүз хэсгээр өөх хөрмөлгцэн гэсэн. Хуян хөрмөлгцэн гэсэн. За тэгээд нойр муутай, стресс тэсвэрлэг чадвар маш муу. Буюу одоо амархан стрессдэг, амархан орилдаг, за амархан уйлдаг, хүний үгийг маш эмзгээр тусгаж авдаг ч юм уу. Тийм байх юм бол та энэ даавар их ялгарсантай холбоотойгоор бас цаанаасаа биеийн тгээд ээж магадгүй. Эсвэл заримдаа бас эмэгтэйчүүд маань нөгөө гэртээ удаан суухаар хүүхд төрүүлсний дараа бас энэ даралтанд өртөх магадлал өндөр байдаг. Яагаад гэхээр нөгөө том хүнтэй ярилцах хэрэгцээ их одоо ихтэйд тэр хэрэгцээ хангахдахгүй байсантай холбоотой бас ингэж өртөж болдог. Тэгэхээр та аль үед энэ тархалт маань ихэлсэн бэ? Юунаас болсон бэ гэдгийг олох нь ер нь бол хамгийн чухал байдаг. За давслаг болон шоколад хүнс идэх дуртай, чихэрлэг хүнс нь бас маш дуртай. Үрсний гаралтай өвчнөд амархан өртдөг. Одоо идээтэй болон идээгүй улаан толгойтой тийм юм гарах одоо хатаг бас байна тийм ээ. Тийм үе мөчөөр эсвэл одоо үрсэх за бүх үрсэх гэдэг юм үрсний гаралтай өвчнөд өртөө тах мал та энэ төрлийн тархалтай байх магадлалтай. Зүүн нүдний доо зөвхөн таталдаг, сэрэхийн тулд кофе уудаг, эсвэл energy drink ч юм уу, сахартаа ундаа уух, газтаа ундаа уух хүсэл маш их байдаг. Шөнөөр сэрүүнэж эцэст нь үүрээр нойроо авдаг боيو. Яг унтах ёстой цагт унтаж чаддаггүй, хөргөөдөг. Тэгээ витамин D дутагддаг гэж гарсан бол за тэгээ түүн хэлсэн чинь хүнтэй амархан мууддаг ч юм уу, хүнд амархан гомддог, эмзэгдэг. Тийм бол та өөрийн мэдлэгөө энэ даавар их ялгарсантай холбоотойгоор одоо таны бие тэгээд байгаа байж бас болно. Тэгэхээр та өөрийгөө шинжээд за энэ төрлийн тархалтаа хүний хамгийн анхаарах зүйл нь болохоор өөрийгөө нэмж стресс дүүж болохгүй. За
Энэ тухай яг энэ стрессийн тархалтай хүмүүст зориулсан хичээл одоо 4-р 7-р ноогт ерөөл төвшин багшийн хичээлдэр бүр илүү дэлгэрэнгүй орно. Тэр хичээлдэр маш сайн анхаарах хэрэгтэй. За бас нэг анхаарах зүйл нь болохоор нэмж хүнд төрлийн хийт за эсвэл одоо фитнесийн төрлийн тийм өндөр эрчимтэй давтамжтай дасгал ерөөсөө хийж болохгүй. Яагаад гэвэл бие маань аль хэдийнэ стресстэй, стрессийн авар маш их ялгарсан байгаа үед биеийг булраах төрлийн хүнд төрлийн дасгал хийхээр ямар ч нэмэргүйгээс гадна бие нь өн хүнд үлжих чадвар муутсан байгаа учраас биендээ бүр их дараа болж илүү стресс үүсгэх чадвартай одоо илүү тархлуулах магадтай гэдэг. Одоо жишээ нь бид нар нэг хүмүүс тэгдэв штэ. Шүсээ зайлгсан ч гэсэн тархалтаа дасгал хийсэн ч гэсэн тархалтаад ахын гэдэг маань энэ стрессийн гаралтай тархалт байх магадлал маш өндөртэй байдаг. Тэгэхээр эндээс харж агаад сэтгэл санаагаа тайван болгож ихдээ энэ стрессийг бууруулах нь их чухал ахна. За нөгөө талаасаа бас дасгалаас хамгийн сайн тохирдог нь алхах дасгал байдаг. За тэгэхээр стрессийн гаралтай тархалтай хүмүүс энд анхаарах нэ. За дараагийн тархалт нь болохоор бамба булчирхан хамаартай тархалт. За энэ маань болохоор за бамба булчирханаас T3, T4 гэдээ хоёр даавар ялгарч байгаа. За энэ хоёр маань багсаж болдог, ихсэж болдог. За энэ бамба булчирхан хамаартай яг тархалтанд өртсөн хүн бол ихэвчлэн энэ дааврууд нь багсантай холбоотой байдаг. Тэгэхээр энэ даавар маань ерөнхийдөө биеийн бүхэн бодисын солилцоог хариуцж идэг учраас энэ төрлийн тархалтай хүмүүс ихэвчлэн бүхэн биеэрээ ингэж жигд тархалдаг. За тэгээд гурилан болон чихэрлэг хүнс идэх маш их дуршилтаа таалах боор цаг билуу жиг нь чихэр за хүзүүний энэ доод хэсэг эсвэл энэ гарны энэ энэ хэсгээр одоо унжсан сул арьстай байж болно. За тэгээд хүмсэгний төгсгөл хэсэг шингэрсэн үс их ундаг үс бас шингэн за хумс шигдэж ургадаг хөлний үзүүр хүүтэн за сэтгэл готрол болон нозоролтой за энэ маань болохоор ирч хүч гүү одоо нөгөө бие маань шин авч чадахгүй байгаа та бодис солилцоо гүйтд явагдахгүй байгаа та холбоотой. Тэгэхээр хичнээн их унтсан ч гэсэн ирч хүчээ хангалттай нөхөж чаддаггүй. Стрессийн гаралтай тархалтай хүн ер нь ингээд сэрүгнээд байдаг бол бамбан гаралтай тархалтай хүн бол унтаад байгаа хэрнээ өглөө сэрэхэд ирч хүчгүй сэрдэг. За тийм ялгаатай байгаа. Тэгэхээр харин бас нэг тохиолдолд энэ дааврууд нь хит идэвчтэй ихсчих юм бол бамбан булчирхан хамаартай тураал гэж бас болдог. Маш их чин хасдаг. Хичнээн идээд байгаа хэрнээ нөгөө чин авч чадахгүй байгаа хүмүүс маань энэ бамбан даавраа бас энэ үзүүлэлт тун гэмгүү байдаг. За тэгээ энэ төрлийн тархалтай хүмүүс маань мэдээж хоолоороо зохицуулна, йодыг авна. За тэгээд нөгөө далайн байцаа хүнсэнтэй их түлхүү хэрэглэх хэрэгтэй. За тэгээд мэдээж энэ хоолтын систем маань тэр чигтээ бамбан тархалтай хүмүүс бас тусламж гадна талаас нь энэ дааврыга тэнцвэржүүлэх арга хэмжээ заавал авна. За энэ дааврын хувьд Endoflex гэдэг бас ургамлын юм холимог тос байдаг. Тэр тосыг гадна талд хөрөхөж бас төрөний одоо нөгөө эмгтээшд эстроген аавар тэнцвэрдүүлдэг шиг арга хэмжээ заавал. Ер нь та ингээд энэ дундаас өөрийнхөө төрлийг олох юм бол заавал тэр тухайн дааврыг тэнцвэржүүлэх арга хэмжээ давхар авч явуул. Илүү үр дүнтэй хурдан хугацаанд таны бие эргүүлжих боломжтой гэсэн үг. Одоо өөрийнхөө биеийн хөдөлгөөнийг ойлгох гэдэг нь гэсэн үг. За тэгэхээр тэгж анхаарах нэ. За дараагийн одоо тархалт бол идэвхний хамааралтай тархалт гэж байгаа. За энэ төрлийн тархалт ер нь Монголд маш их бүг байдаг. За ялангуяа гудмаар явж байгаа эрэгтэй хүмүүст мань их тохиолддог. За энэ тархалт маань идэвхний хамааралтай тархалт буюу идэг гинцэндээ холбоотойгоор үүсэж байгаа. За идэг маань ерөөсөө энэ биеийг маань шүүж байгаа хамгийн чухал одоо эрэгт маа штэ. Тэгэхээр идэг муудвал ерөөсөө бусад бүх эрэгтэн систем мууднаа. За ялангуяа энэ тархалтай хүмүүсийн одоо харагдах байдал нь тогоо гэж буюу одоо жирэмсэн хүн шиг тархалдаг. Буюу яг одоо нөгөө стрессийн гаралтай тархалтыг бодоод ингэж хүрээд үсэх юм бол хатуу ус нөөцөөс өөх байж идэж байгаа хатуу жирэмсэн хүн шиг гэсэн үг. Тэгээ зөвхөн хөвлийн хэсгээс тархалдаг гар хөл нь нарийнхан байх жишээний. За тэгээд арьсан дээр үржилт юм гардаг. Ягаад гэвэл нөгөө биений бохирдлыг гүцэд одоо нөгөө цэвэрлэж чадахгүй байгаа та шууд холбоотой. За мөн өсөлтийн даавар маш их багасчдаг энэ үе. Тэгэхээр өсөлтийн даавар багасгаар бие минь өөрийгөө нөхөн зэрэгээ хурдан төлжүүлэх чадвар нь бас муудчихдаг. За тэгээд баруун мөрөвчдөө хоол идсний дараа цанхааж хийд үрдэх хоол шингэхгүй байгаа юм шиг санагддаг. За тэгхийнт бол бас ийм илгэний тархалтай хүмүүс гастон ундаа их хоолны араасаа хэрэглээд идэг. Тэр бол бүр мө бүр дордуулна. Өглөөс эхэд ирч хүч багтаа цуснах сахарын хэмжээ багаас болоод ирч хүч бага байгаа. За яагаад вэ гэхээр идэг мэн өөрөө глюкозыг одоо нөөцөлж биед хэрэгтэй үед бас тараадаг. Тэгэхээр идэг муутахаар бас тэр бүл ажиллах нь муутаж байгаа. Үй үй толгоо өвддөг. Ялангуяа migraine болоод ингэ шанаага хатгуулж өвдөх магадлал өндөртэй. Цуснах холестерин өндөр. За тэгээд
Цусны хайлцрын маань бас өөрөө эдгэний үүд ажиллагаанаас шууд хамаарж байгаа. За тэгээд пи буудаг. За эсвэл архины төрлийн хүнсийг жоохон одоо ялангуяа пи өдөр тутамдаа хэрэглэдэг байх юм бол ийм төрлийн тархалтанд маш залуугаас өртдөг хүмүүс. За тэгэхээр энэ тархалтаа хүмүүсийн хамгийн чухал анхаарах зүйл нь эдгийг дэмжиж өгөх хэрэгтэй. За энэ төрлийн тархалтаа хүнд энэ манаа сургалтын хөтөлбөрөөс тэ маш сайн таардаг. Богино хугацаанд үр дүн нь бас сайн гардаг. Яагаад гэхээр эдг мэн өөрөө нөгөө цэвэрлэгдэж явж байгаа учраас би ерөөсөө өөрийн одоо тэр өөрөө өөрийгөө цэвэрлэх зарчмаар нь буцаагаад итгэж болно. За тэгээд энэ арх согтууруулах мандааны төрлийн хүнсийг тэр чигтээ хорих ёстой. Эдгийг дэмжих ялангуяа нэг багваха цэцэгний навчтай цай, эдгийг дэмжих илүү цэвэршүүлэх цай маш сайн уух хэрэгтэй. Сам, шар суу хоёр маань бас маш сайн тусална. За тэгэхээр ингэж анхаарах нэ. За тэгэхээр энэ хөтөлбөрөөр бас сайн явах нэ. Тэ мэ? За дараагийн харгалт болохоор одоо нөгөө шинээр нэмэгдсэн буюу 21-р зууны өвчлөл гэж нэрлэдэг байгаа чихэрний хамааралтай харгалт. За энэ харгалтын харагдах байдал нь одоо тэр ерөнхийдөө алим шиг бий гэж байгаа хөвлий хэсгэр ер нь бол нүур бүтэн бие мэн жигд нэг тийм хавнцсан юм шиг тэгээ ингээ гүүхээр бараг цулцганыхаар тийм цулцгар маягийн тэгсэн хэрнээ хөвлий хэсгэр дийлэнх нь хуримтлагдана. За өөхөлтийн чанар нь илэгний тархалт стрессийн тархалт хоёр халимг юм шиг. За аль алинж байж болно бас юм зөөлөвтөрч юм шиг цоцгондаг юм шиг хэрнээ яг баар стресс шиг бас ингэ баригдад юм цэцгэр биш яг голоор нэг зүг. За тэгээ энэ тархалтын хамгийн үндсэн шалтгаан яг нэршгэ биед ороод чихэр буюу глюкозаар задардаг бүх төрлийн хүнснээс хамаарж байгаа. Чихэртэй ундаа, гурлан борц, гурлан чихэрдэг бичэн чихэр, за түргэн хоол, за тэгээ өдөр тутмын гастаа ундаа, чихэрлэг хүнсийг маш их хэрэглэж байгаатай холбоотойгоор би энэ тэрийг одоо шингээж чадахгүй үүсэж байгаа тархалт гэсэн. За энэ бол одоо яг бидний биед эсэнд одоо чихрийг шингээж одоо заддаг хамгийн чухал даавар маань инсулин буюу нойр бочиргаанаас ялгардаг энэ дааврын нөлөөгөөр одоо глюкоз нь задраад эсрүү ордог. Гэтэл маш их хэмжээний чихэр орж ирж байгаатай холбоотойгоор энэ инсулиний мэдрэг байдагдаад инсулин маань өөрийнхөө одоо гормоор ажиллаж чадахгүй тэнцвэр нь алдагдтаар энэ тархалт ерөнхийдөө үүснэ. За энэ тархалт бүр нас хүүс хамаарахгүйгээр бүр дөнгөж төрсөн хүүхдэд ч үүсч болно. За томчууд маань үүсч болно. За энэний шинж тэмдгийн дурдэл та чихэрлэг болон гурилан зүйлд маш их дуртай, зөксөө зайгүй иддэг, цусандах сахарын хэмжээ их гардаг, ойр ойрхон иддэг, идээд байгаа хэрнээ өсөөд улам өсөөд идэг. Нэг доороо 1 кг чихэр ч юм уу, нэг доороо 1 кг буурц иддэг бол энэ төрлийн даралттай байх магадлал маш өндөр. Даралт ихсдэг, даралт байнга хэлбэлцдэг. За нүрээр батга гарах өвчлөөс эрчимтэй нэмэгдэх энэ ол шууд сахартай холбоотой үүсэж байгаа. За ирч хүчгүй залхуутаа санагдах, хөдөлгөөс залхуу хөврөх, амттан орхосох ялангуяа гац одоо донтох бүр процесс явагдана. Белуу идэхгүй бол унтаж чаддгүй, зайрмаг идэхгүй бол унд гац унтаа уухгүй бол унтаж чаддгүй болж байгаа. Энэ төрлийн тархалтанд та ер нь одоо биш ч гэсэн ингээд аажмтай өртнө гэсэн үг. Тэгээ үе мөч эндээс оч өрүүлсэн нойр холж, шүдний цоорол ерөөсөө чихэртэй холбоотой тийм ээ. Чи шүдний цооролтой бол нойр болж ирэх өвдөн яагаад гэхээр нойр болж ирэх нөгөө энэ инсулиний мэдрэг байдлыг алдаж байгаа. Тэгээд биед маань шим тижээлгүй маш их хэмжээний одоо глюкоз задардаг ийм одоо хүнс сахар орж ирсэнтэй холбоотойгоор маш их дарамттай учраас ихтэй миний өөрөө нойр болчихгаа. Тэгээд хүмүүс нойр болчихгоо өвдчихин гэдэг байгаа хэрэг нэ. Юурээс авахаар хамжи юм мэддэггүй. Хамгийн нэгдүгürt нь чихрийг зогсоох байдаг. Тэгээд хоол боловсруулалтын эргэцэн систем тэр чигтээ дагуулна яагаад вэ гэдэг нь одоо нөгөө шим тижээлд авч чадахгүй хоол боловсруулах эргэцэн системийг мэн доголдуулдаг их хэмжээний сахар орж ирж байгаа. Сахар бол юурээс бараг ер нь 21-р зууны нөгөө нэг хор гэж нэрлэж болохоор хүн сонсч байгаа. За тэгээд ийм төрлийн тархалтаа хүмүүс хамгийн түрүүнд харшил өгдөгөө. Яагаад вэ гэвэл за харшил гэдэг одоо та нартай монголчууд юм гээд гэдэг хичээлээр илүү дэлгэрэнгүй орно. Яагаад сахар ингэж нөлөөлөд байгаа вэ гэх юм. Хамрын харшил, арсны харшил, псироз за одоо юу гэдэг бүх төрлийн харшил маань энэ сахарын хэмжээ ихсэнтэй шууд холбоотойгоор үүсдэг. За бүр Америкт 3 хүүхэд тутмын нэг нь төрхтөө тархалтаа төрж ингэж байгаа байхгүй. Тэр маань юутай холбоотой гэхээр ээж нь өөрөө жирэмсэн байх үедээ чихэрлэг хүнс маш их хэрэгэлсэн эсвэл яг энэ төрлийн хамааралтай тархалтаа байжгаад
хүүхэд оцсон бол шууд тэр эсийг хүүхэдтэй өвлүүлж идэг. Тэгэхээр энэ бол ерөөсөө бидний өдөр тутмын анхаарах ёстой. За сүүлийн үед ч гэсэн би тэр ингээд судалгаа хийгээд явж байхад энэ тэнд аялаад амраад явж байхад монголчуудад маш их илбэг харагдж байгаа. Ялангуяа бага нас дөнгөж 5 6 настай хүүхдүүд ийм төрлийн харагдтаа харагддаг байгаа хөөх. Тэгэхээр энэ бол маш эрчимтэй ихсэж байгаа. Тэгэхээр хүүхдүүдээ ч гэсэн ойр орчны хүмүүсийг ч гэсэн ийм төрлийн харагдал байна уу? Та нар минь ажиглаад үзээрэй. Ер нь ойр ойрын хүмүүс илбэг харагдаад байгаа. Тэгэхээр энэ төрлийн харгалтай хүмүүсийн хамгийн чухал анхаарах ёстой зүйл нь чихэрний хэмжээ тэр чигтээ зогсоох хэрэгтэй. За энэ төрлийн харгалтай хүмүүс маань чихрийн шижингээ өртөл өвчнд маш хурдан нэрүгддэг. За дээрэс нь нөгөө зүрх суцны өвчлөл ойо даралт ихсэж хилбэлзэх өвчнд бас маш хурдан нэмэгдэн яагаад тэгэхээр цусндах сахар огцон муунаад, огцон буугаад, огцон муунаад, огцон өсөж байгаа толботой мөн инсулин ихссэн, инсулиний мэдрэг байдалтайсан цуснд сахар эргэж байгаа толботойгоор ер нь бараг бүхий л өвчний цоор болдог энэ мэн бусад дааврын системүүдийг мэн ч гэсэн тогтолдог. Тэгэхээр энэ таргалт мэн шинээр одоо орж ирсэн байгаа. Тэгэхээр та нар мэн ийм төрлийн таргалттай бол энэ хөтөлбөрөөр явах ч гэсэн маш сайн үр дүн өгөн. Ягаад гэхээр энэ хөтөлбөр мэн тэр чигтээ одоо химийн найрлагатай сахарыг хоол хүнснээс нь асж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ одоо ер нь та нартай илүү дэлгэрэнгүй орно. За тэгэхээр өнөөдрийн даалгавар нь мэн болохоро ерөөсөө өөрт хамгийн их илэрж байгаа шинж тэмдгүүдэ олоод ажиглаад өөрийнхөө биеийг аль төрлөн вэ гэдгийг олоороо. За тэгэхээр та нарт минь бас ийм асуулт өсөж байгаа хэрвээ айл шинжүүд нь бас ингээ илэржээ байд яах вэ те давхцаж илэрж байгаа алиг нэг сонгох вэ гэж бас бодчихж магадгүй. Тэгэхээр тийм илэрж байгаа хүмүүст минь анхааруулхад угаасаа бие минь өөрөө бид нар чинь ийм тэр булчирхаанууд маань хүртэл хоорондоо ийм уялдаа холбоотой бидний одоо ИТС болгон маань хоорондоо мэдээ дамжуулалт уялдаа холбоотой илэг юм тэгэл босод бүх хэрэгтэндээ дарамт учирдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан нэг даврын хэсэгэл юм бол босод бүх одоо дааврын тогтолцоогоо бүснэслэх боломжтой байдаг. Тийм учраас анх яг хаанаас эхэлсэн бэ гэдгийг олох нь маш чухал. Одоо жишээ нь өндөвчний хамааралтай таргалтай хүн бол та яг одоо жишээ нь таргалт ихэлсэн жоохон мирадад байна уу гэж боц уу юм ээ. Та тэр үед одоо жишээ жирэмсэс хамгаалах суулгасан ч юм уу тийм байж болно. За эсвэл яг хөвдөний хэсгээ жоохон ингэ таргалаа цанхаагаад ихэлсэн яг тэр үед одоо газ давнда юм уу эсвэл пивний хэрэгтэй өдөр тутамд ихэлсэн ч юм уу тийм байдаар яг анх хаанаас ихэлсэн бэ? Тэгээд ихэлсэн үеэсээ хайхаар бусад эргэцэн систем рүү нөлөөлөд ийм давхар хавсарсан болцсон байж болно. Тэгэхээр яг тэндээсээ бодож байгаад буцаж ингээд сайн бодоод хэрвээ санахгүй байх юм бол бичгээр их сайн гарч ирдэг. Өөрөө ингээд тухайн цаг үе рүү очиад эсвэл бүр бага өсвөр наснаас ихэдсэн үү гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл одоо илэгний хамааралтай таргалтай хүмүүс хэвчлэн нөгөө шарлагч юм уу тийм илэгний гимцний дараа бас үүссэн тохиолдол бас өндөр байдаг. Антибиотикийн хит хэрэглээтэй холбоотойгоор бас илэг гимцэн тохиолдол бас их байдаг. Тэгэхээр тийм байлаар одоо саяны шинж тэмдгүүдээс харж аваад хамгийн анх хаанаас хэлсэн бэ гэдгээ олоод за дараа нь одоо яг байгаа бие маань аль аль зүйд нь их байна вэ гэдгийг ингээд нийлүүлж хагаад хавсарсан байж болно. Тэгэх юм бол аль аль нь нэр нь анхаарат явна гэсэн үг. Тэгэхээр та альч төрлийн харгалтай байсан гэсэн за энэ хөтөлбөрөөр ингээд яг дагаад бүгднийг нь хийгээ явахад танд гайхалтай үр дүн гарах болно. За тэгээд та нартайгаа маргаашын хичээлээр үзээ. Түр баяртай.